Үүрлэг өндөө ойрхон бичжээ тий. Ба бас уралч уу. Яагт вэ? Ойлх юм уу шиг. Үслэх яа. Яс амар стресстэй байна. За. Өөрөө л их стресстэй гэдэг. Баба. Энд дээр зүгээр харагдсан хараа. Яг царай ойр харагдаж байна уу? Харилцан хэмжээ байна уу? За, зүгүүлээ. За, цагт 1 2 3. Hi guys. Яг нэг чинь бүгд байна. Дүд. За, өнөөдөр хамтлагаар бид юу хийж байгаа вэ гэвэл удахгүй болгоч байгаа. Аим шин байр талбарт нэг зүйл хийж байгаа. За, тэгээ бид хоёр тус тусдаа бебитэй нэг зориулж нэг зураг сонгосон байгаа. Яа чим хоёр талтай юм уурлаад байгаа болохоор зүгээр л шүү дээ. Зүгээр болж байгаа, яг зүгээр болж байгаа тийм. Тэгэхгүй бол ингээд амар яг яг зүгээр л шүү дээ. Намайг ингээд зэхгүй болохоор ингээд байгаа юм уу? Гүү гүү амар альбны яг ууртаа аавар мэддэт байгаа байхгүй. Үгүй шүү дээ. Ингээд байгаа юм л юм шүү дээ. Эсвэл бүр дараа болъё гэлээд. Тэгтээд бичлэх бол тэлэл хийж тааштай хийж явахгүй шүү дээ. Тэгээр яг зүгээр болж байгаа тийм. За яг зүгээр болсон юм уу? Гэхдээ тох 2 секундэд байж байгаа ч өөрөө бас хүний уур хэрэгтэй. Тэг яагаад гэсэн хөсгөл байгаа юм бэ? Тэгээ би чамаг хүлээжтэй 2 секунд гэдэг хэрэгсэн. Ингээч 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 ингээч. Ингээч ингээч. Би ч гэсэн ингээд авъя. За. За болсон юм уу? Болсон байгаа биш үү? Зодчих. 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 Зодчих малч. За, эхлэ. За 1 2 3. За 1 2 3. Битээч гэсэн юм. За. За, хурдлие. Малчна. За 1 2 3. Hi guys. Сайн жоохон хэрүүлэн бузар орчлоо. За, за одоо эхэлье. Hi guys. Дээрэн их чинь бүдэг байна. Дүгэн. За, сайн жоохон сэтгэл хөдлөө. За, одоо тэгээд хэлээ. Яхаа ярьж байгаа юм. Та бүхэн хэрэг мэдэр мэдэж байгаа. Ямар муухай. Зэрэм нэг та зүмсэн. Зэрэм мэдэхгүй байна. Та нэг зүмсэн. Байж байгаа юм. Үгүй. Та нэг зөв. Будалтныхаа дагуу явна шүү дээ. Тийм, будалтнд нь юм байгаа. Үгүй ээ. Тэгвэл энийг яахач авсан байх юм. Үгүй ээ. Come on. За тэгээд 10 сарын 31-нд бүдэгийн төрсөн өдөр буюу аим шиг баяр өдөр байдаг. За тэгээд аим шиг баяраар бид хоёр одоо анхудаага ингэж ийм юм аваад амьдралдаа анхудаахаа. Дотроо одоо юу юу байгаа? Энэ нэг юм хитэн порлон, тэгээд энэ өнгөнүүд нь тэгээд энэ болохоор нөгөө нэг химэл нэг юм шарах сорим морив хийгээд идэг нэг юм шавар шиг юм бид чи тэр. Тэгээ энэ саа байна. Энэ болохоор химэл цус. Энэ болохоор юм химэл шүд байна. За тэгээ эн чинь нэг бодчих юм уу? Ягаад нэг юм химэл шүд гэж бодлоо. Тэгээ хоёул нэг нэгийг бодсон шүү дээ зургийг харуулж байгаад. Өөрөө өөртөө бодох юм уу? Гүү шүү дээ. Одоо би чамаг ингэж бодмоор юм гээд ингэж бодсон шүү дээ. Оо тийм үү? Тийм шүү дээ. За явах байх. За тэгээд өөртөө зориулж хамгийн мом ухаа гэсэн. За чи юу тэгээд л өөрөө өөртөө жоохон өөрөнгө сонгочихгүй. Гүй тийм гэж байдаг. За тэгээд битээр одоо юу яа нэг нэгэндээ нэг нэг зураг сонгосон байгаа хгүй. Тэгээд тэр зургуудаа одоо харуулах зураг ашиглаж байна. Оо би ихтэй буруу алга сонгочихжээ. Яриа өөрхнээс биш арай. За явах үзүүл одоо явах. За бэлэн үү. Гурам ихэлтгүй өөрөө л явах бас. За та бүтэгийн сонгос би харуул ингээд зургийг нь оруулчих штий. Оруулчихнаа. За энэ чинь шүү. Тэгээ энэ дээр нь штий тий. Энэ дээр энэ энийг хийн. Ямар мох бодртай. За. За хэлцгээе. Одоо би таныг ингэж бодох юм уу? Тий. Тэгээ би одоо чамайг ингэж бодно гэсэн. Аа би энэ өөр өөр ингэж аа уг нь яг зөв ойлгосон юм байна. Ану. Ану. Би тоо энэ тэр хараг ашлагта бүдгнүүдэг аваад үүртэх үү? Тэрнгэр яах юм? Энэ энэ тэн хэрэгтэй шүү дээ. Дахиад нэг байгаа. Thank you. Би нэг хаан байна. Thanks нэца. За. За одоо энийгээ задлаа. Эндээс эхлэе. Гис энийгээ задлаа. За хоёулаа тэгээд дэлгэцнүүдээ хуваагаад авчидэх үү?
Ээжгээ бид ойлгоч дээ. Тэгээ зүг. За. Тийшээ. За тэгэхээр ёо энэ за энэ ингээд нэг нэг цус мачин энэ ашигла. Нэг нэгээр нь авъя заа. Надад энэ цус байхгүй шүү дээ. Ашиглахгүй юм уу? Тэгвэл би ашиглая. Цус байгаа ч. За тэгээд энэ нөгөө нүүр цагаан болгохдаг юм юм бэлээ. Одоо энэ цагаан байгаа нэг хинс үхэхгүй байхгүй юу? Маа тэгээд нэгийг энэ цагааныг чи ав. Энийг нэг нэгээр нь авъя. Энэ ямар ямар юм бэ энэ? Тэрэн тий. Зүгээр л энэ зүгээр нөгөө нэг энэ нөгөө нэг хиймэл юм хийдэг нөгөө нэг хиймэл шарах марах гэх юм уу? За тэгээд эднэрээ энэ нь болохоор хиймэл юм хийх нэг ашиг ажиллаж байгаа юу? Ажиллаж байгаа хаа тий. За энэ нь болохоор за нэгийн чи ав. Маа энэ юм хөмсг буддаг энэ дээр үү? Ой энэ нүгээр баг үүрэгэ зураад алчих юм шүү. За эхлэх үү. Одоо би энийг бодно гэсэн үгтэй. За. За хоёул нэг нэг үйлдэлээр нь зураа авчих юм уу? Нэг нь яхаар чи хэлээд өгтөртэй. За тийм. За эхлээд би эхлэе зөө. Тэгээ нүүрнийхээ ягаад нөгөө нүрэ бодсон байгаа вэ гэхээр бас аль аль талдаа нүүр бодох суур хэрэгтэй гэж магадгүй гэж бодоод. За би хамгийн энгийнээс эхлэе. Одоо энэ болохоор би Kylie Jenner-ийн нөгөө брэндэд шүү дээ. Тэрний Kylie Cosmetics-ийн энийг хэрэглэдэг, хайхгүй юу? Одоо миний нүүр бодол чинь нөгөө нүдний юм цагаан учраас нөгөө шар учраас энэ улбар шар нүднээс нэхлээ. За. Энэ улбар шар болохгүй шүү дээ яг. Ой. Э? Оо энэ нэвшт улбар шар. Оо гоё. Энд тэгээд яг тийм муу юм уу? Энд чинь ийм туслаг юм юм биш. Яарэ ингэж л үүдэн шүү дээ. За. Энэ ялалтууд энэ чинь энд нон токсик гэсэн за. За ингээд сайхан. Наад чинь жоохон зураад өвтгөхөд ийсүү. За за. Би зүгээр. Бас нилээ ингэж яах юм бэ? Гоо шар. Гоо шарч гээш. За дээш шар. Хамаагүй бас нүдлүү нөрлцгээд. Дээш. Энэ гоо амар гоо шарах юм. Ану чамд гоо шар тэн вэ нү? Улбар яг юм гой улбар хөрөн улбар шар гардаг. Чичит үү? Аа. Яг чи бас нүдэ жаргалтны бороо бодсон юм. Юу гэсэн үг би ягаад хөрөх юм бэ? Зөвхөн ингэж. Энд жангой. Яг хунта даваараа үе. Удахгүй очихул шүү. Дээшэр. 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 Тэ чиш чиш бичлэн дээр. За ингэ цайхан. Дээд дот ингэ цайхан шарлуулад. Уг нь айн гоё юм тод. Яг юм пампкин юм өнгөтэй байгаахгүй юу? Гэтэ дээ шар. Ий юу энэ баг юм шүү. Барь биш энэ л. За. Энэ л ихтэй. Наа чинь өнөг бас хиймэл эрэхтэн гэдэг юм шиг үлээ. Тэ дээ шар. Хиймэл эрэхтэн, хиймэл эрэхтэнгүй сонгоцсон шүү дээ. Яаж битгий. Мэрэм гоё болж байна. За яг бодож байсан зөвхөн гол хэвчлээ бас. Гоё. За харсан зургаараа л бодсон шүү дээ. Яхаа зөхөөдг юм гоё. Артур дээ шар. Артур миний нүдэн дээр баг. Чи ямар сэний муу маникан бэ? Юу гэдэг хөл ярьцэл та. Дээ шар. За. За ерхэтэй сайхан. За. За шарлуулаад өглөө. За ерхэтэй одоо миний хэлж ирч байна. За ерхэтэй би. Энийг харах байж байгаа дараа нь харъя. Шарлуулсан чинь тэн маань жоохон болохгүй байна. За би энийг одоо юугаар зурх юм? Харыг нь уу? Энэ нь шүү дээ. Эсвэл энэ нь шүү дээ. Энийг үгүй гол нь энийгээр зурх юм байна. Наад хараа зурч. Эсвэл энд нөгөө хар юугаар зурчих магаш угаач. За хаха зүгээр. На энийгээр зурчих. Энийг л ашиглах үүртэй. Үгүй тэр биш. Энэ болох юм шүү. Энийгээр зурна. За. За ерхэт тал бол нүрийн бас голч хэсэг бол зүрх бундан байгаа. Сумаар зоолгосон юм бунд байгаа. Бас эхлэе гэж бодлоо. За ерхэт тал бол нүрийг бас ингэж хурдлаж дух төвтөг юм байна. Эртэнэ. Амар гоё хүслийн өнгөрөл юм. Зөв шууд контур зурчих юм уу? Энэнгөө хийгээ гоё юм. За ерхэт тал бол. За. Ит Үтээ чи. Намаг болооц. Гарч байгаа мөн ачааг. Ямар бол энэнгээр ингэж зурчихар чинь наад зүрхнийх нь энэ хэсэг нь харагдахгүй шүү дээ. Ингэж орж ирж харагдаж шүү дээ ингэж. За бас тийм юм байна шүү дээ. Тэр мэрийн мэдрэлт ямар мэдрэмжгүй. Оо ямар хинэрт юм бэ? Яг энэ уран зураг бас өрлөгийн дизайнер юм. Ятаг ингэж барьж байгаа тарай ингэж ойртолж байгаа. Яг ухаантай байгаа ч дээ. Сэтгэж. Бүгдөө ажилуулаач. Биш. Ямар олон юм ярд.
За нурлын хүнд бас. Нүр бүтэлтийн гайхамшигтай юм. Ямар их сайд болж. Oh my god. Би ч баг шинч чадвар нэг давш. Oh my god. Oh my god. Ямар юм мундаг юм бэ? Юу л болоо тийм. За бушуулаад. Би ч гэх тийм зүрхлийн төсөглийг нь хийдэг. Йоо юу л тоо. Ингээд за зэрэггүй. Ингээд байл урд урдаас харж нэг нэгийг бодъя. Тэгэхгүй бол хамаг цаг аваад шүү дээ. За. Би контрол юмаа зурцаад тэгээ трийгээ дүүргэлээ. Тэгэхгүй бол бүс энийг ч яаж ярилгах вэ? Энэ нэг одоо тэгэл мэдэхгүй шүү дээ. Тэлцлээ шүү дээ. За. Ой битэгдлээ л дээ. Хөөе өөрө хөдлөд ийч гэсэн. Зэрэг бот чи зэрэг бот ихчээд. Тэний энэ тэн яана. За. Энэ ямар хэцүү юм. Яа хамралууны юм ялгатаа л энд нэг хүүтэн. Хамралуу яваад орчлоо энэ бүр. Энэ нэг кем. Тэр нөхөр нь яваад орчлоо шүү дээ. Өөрөө зорд байж шүү дээ. Өөрөө шээ. Галлийнхын төлөвийн жоотой. Галлийн төлөв. Нөгөө нь шүтээ ясна. За. Чи өөрөө авч яваа. Чи иш ороо талах болсон байна. За. За ичлээ. За. Монгол юм явж штэ бас. Энд л ч ингэ юм хэрэг чи. Өөний сты янзын гар тийм штэ тий. Тийм багац тий. Янзын бүсгэц. Үсчээ одоо тэгээ намайг ийм амир яганаар бодох юм уу? Тэгэд яах юм? Яа нээр юм бэ? Энэ ингээд өлегтэй бас болохгүй байна. Ямар хэцүү. Нөгөө төлөв. Бундан зурхын хэцүү гэдэг. Чод нэг зүрхнийхэн тайргийг хийх гэж хэдэн цаг болов? Би тэг ингээд хамаагүй хөдлөөдэй л та. За амаж имиж агараа. Дүн цаа. Хүү энэ ямар юм? Ямар юм уухчихжээ за. Одоо яг зөрлгөл хийж авсан биш үү? За. Амаа одоо явахгүй шүү за. Аа. Би тэр хэлж хэвчээ за. Хичээцтэй. За. Ой, бид үүд. Ой. Миний мэдлэг бүтэл хийх юм. За. Йоо, яг үүртэй ягаад юм хэцүү юм сонгов вэ? Чи зураа шиг шилэхгүйсэн надад. Чи юу гөрөө ойлгосон шүү дээ. Юу хийх гэсэн бэ дүү? Хэлээ би энэ юугаа зураад тахчихээ. Хөтлөөд муухай ойлгочихлоо шүү. Өөрөө сайн хамаа тахилгаад ингээд нэм сонь. За. Бураг бунд зурулчлаа. Тэг би цаана энийг хайлт зурчих. Би тэг хөтлөөд л дээ өөрөө. 2 hours later. Оо энэ цаа маань ингээд гинчлээ шүү дээ. Одоо чи хийж байгаа юм би. Йоо йоо. Наалдуулж шүү дээ. Урсан. Дүү дисти. Хойл нэр үйл дуусах болтой. Дараа нэр үгүй. За эхний манд шахны юм бэлэн боллоо. Дараагийнхыг авт. Хамт дээр басан цагаан байх юм шиг. Яа, я порх юм юу л болоо. Би өөр порт сатарт бол нэг юм бас итгэлтэй. Яна. Нэг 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 ухаж гарах зэрэг жоох хэцүү байна. Оо, урал ичсэн юм. Мм. Уу яг орчлоод үгүй ингээд. Тэгээд
Тэгээ энэ харын газар тэтгэв үү. Угу. Яг одоо угу. Альт үйлдэлтэй нэг наа гэх. Яваад нөт ин нөт. Тэг энэ жоохон хөдлөм л жоохон харьлаа та. Тэг одоо нэг ингэ нүг голоор нь жоохон. Миний юу бас та юм шүү. Голоор нь ингэ жоохон ангаалгацсан байгаа хгүй. Тэг тэрийг болохоор жоохон цус хийчих юм шүү. Ага одоо нэг ингэ жоохон зүсэх хэрэгтэй. Юу гар зүсэх үү? Зүсэх юм. Эний хараа. А ингэ зүсэж, эний хараа зүсэж, ингэ. Тэнийг дангайлахад. За одоо За одоо нөгөөний сайхан. Чи одоо би юм санаад тийм самбар сайхан. За. Одоо би тусаа ингэдэг. Энд жоохон хар өнгө шиг болж байна. За болно шүү дээ. Одоо миний сүлэх. За. Энд нэг юм улаан юм байна. Маш алдчих. Тэгээ бүр яг юм шарах шиг харагдт юм шинэ. Оо. Ямаа мохо юм би. Би яг одоо үргэлж зогсож байна. Сомигийн жоо тахир зурчих. Болоо юм уу? Болчих шээ. Нухныг талтай амар хүмшилтэйсэн. За. Одоо болоо болоо яг. За. Загай айс битээр одоо сайн нэг нэгийг хараад бичлэгээ хийгээд реакшн хийсэн чинь бичлэг маань зогссон байна. Тэгээд одоо хуурамчаар реакшн гарах ямарч боломжгүй болсон. Тэгэхээр одоо та бүхэн маань битээрийг ямар харагдаж байна, хин нэрэ зургатайгаа ойрхон зурсан байна гэдгийг одоо хэлж өгнө. Тэгээд ялагчиг доор ингээд та нар бичээрэй заяа. Дараа юу бүдээ ялагч юу? Хин ялагч вэ? Бичээрэй заяа. Тэгээд тийм юм уухан юм биш. Үдээ гарах хэрэг. Тэгээд одоо битээр ингээд бичлэгээ дуусгахаар шийдлээ. Сайн нэг уулын зөндөөх юм яриад ингэсэн чинь бичлэг маань зогссон байна. Тэгээ ямар ч гэсэн өнөөдрийнхөө бичлэгтээ хамт эсэнд бүгдэнд нь баярлалаа. Тэгээд 80 мянгалаа болсон утхгүй 90 мянга 100 мянгалаа болцгоё. Манай нөгөө нэг үздэг хүмүүсийн заяо бараг 60-70% нь subscribe хийхгүйгээр үздэг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр та хэд бүгдээрээ гоё бичлэгэн дээрээ subscribe YouTube дээрээ subscribe дараарай. Тэгээд өнөөдрийнхөө ийм нүр бүтсэн бичлэгтээ хамт эсэнд бүгд юм subscribe дэвсүүлээ. Тийм тэгээд 1 2 3 би нэна тэгээд бичлэгэн дээрээ лайк дараарай, subscribe хийгээрэй, шинги ширээгээрэй нөгөө хэлчих. Шинги шир. Та бүхэнд шинги шир хийх зайсан туухи зоолуулаа бонёроо үздцгээх үү. Тийм тэгээд битарийг Instagram дээр дагаарай. Бичлэгнийхэн ялгчийг доор бичээрэй. Дараагийнхан бичлэгээр уулзлаа. Түр баяр бай. Бай. За одоо би энэ нүүр бодлоо ээжэр үнэл энэ одоо юм бөхс шиг юм бэ? За зүрх юм. Чи анаа өгдөө 10-аас. Чи орхон оруулах юм уу? Үгүй тээ. Тэлхэрэнтэй.
Асуулт нь юу лээ? Хэдэн 10 хэд аль нэр гоё амир вэ? Амир гэвэл Эм хүмүүсийн тоглоом шиг юм амир гэдэг. Тэг яг энэ нэг төсөлтэй болохоор сэрэм амир нэ. Эм. Яг амир гэдэг өмцгөөс цөхөлсөн. Яг хоох трик нөө нэг трик трик гэдэг шилээ ш. За 10-аас энэ. За 10-аас анаг 10-аас урт төрийн үнэл яваад штэ. Миний түгэ хамрын хараа. Юуи. Шол ми битэм. Чи миний хамрыг авчиад. Энэ зүгээр л хүүхдийн хувь. Та мот юм уу? Сон. Оо ингэ. Хараа ингэ энэ нефт явцсан юм. Өөш үсэндээ л тах юм. Ой, хараа ингэ нефт яваад энд гараад чинь байна. Энэ сумных нь бүхс нь энэ сумных нь толгоо. Ямар лантуу шиг. За. Ялгч нь үл энэ. За 10-аас эдээ. 10-аас 10-аас 5 энэ 2. За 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 манайхаа ингэж ерхэт бол ялгч бараг л тодорчих шиг боллоо. Бүдэ нээс. Бүдэ. Бүдэ нээс. Хүн дээр ара юм гээд амар харагдчих. Тийм байгаад яг амар цусаа харагдаж байгаа. Гэртэ чи тэрийг ингэж харуултаа амар цусц юм шигчсэн. Нөгөө сүртэй том бодоодсэн шар юм чи нэг нүдэг болчих үү юм. Нүдэг болчих уу нөгөө нэг хөх болоод улбар шар болоод ингэ идэж байгаа юм шиг. За за тэгээ манайхаа бабай яг саяных шиг тавиад оноо гөрөө. Бабай одоо битээр одоо ингэж нөрөө гулаа. Одоо нөрөө ёо яаж ухаана. Бай.